Баахан цэргүүд ингээ цэргүүд үзтэн хүмүүс гараад ирцэн ингээ нэг юм террористууд ирцэн байгаа юм шиг ингээ хамгаалалт нь гарч ийн л та. А үүдэнд үзэл бодлоо илэрхийлээд ийш орж ирээд энэ хоосон байгаа суудлын дээр суух гэж ирсэн жагсаагчдыг танаа одоо цагдаагийнхан төрийн албаныхан бүгдээрээ баривчлаад аваад явцсан. Энэ хүмүүс галзуу хүмүүс биш ээ. Энэ хүмүүс Монгол улсын иргэд ядарсан ард иргэд шин өнөөдөр яахан алдаад эсгээ байгаад гадаа ордон дээр ордон гэж юуд нь 18 хоног хонсын. Аа тэгээ тэр залуусыг орж ирээд энэ ч ингэж сонс ёо тий. Юу яриад байгаа үзье гэд ирсэн чинь таны хүч хэрэглээ бүгдээ ингэ аваад явцсан сая. Одоо яг одоо энэ ч ингэ баримттай сошиалар ингэ явж байна. Аа тэгээд хэлж ингэ аймаг дулаах ордон дотор энэ ордоо сууж байгаа гişүүд ингэ уршин араас уцсан, цааш араас уцсан. Бид нар энэ хүмүүстээс юм асуух чагаа шүү. Та нар ингэ дээрээ юм өндөр ийм юм засчаад дээрээс ингэ бид нар л тушааж ирээд тах юм. Бид нар энэ өнөөдөр ингэ сонсгол сонсоож та нарыг одоо хийсэн бүх юм чинь шүүх гэж бид нар юм асуух гад ингэ ирж байгаа юм. Сонсолт нээлттэй оролцох гад ирж байгаа юм. Энд хүмүүс нэг яг бидний өвдөс ихтэл шаар сууж хаад асуултанд хариулах хэвээр. Яагаад бүгд тэрэ хулгай чиг ингээд цаашаар суучаад эргэж яар суухгүй байгаа юм? Та нар хараа хилцүүлэг хийж байгаа юм бол энд байгаа хүмүүс ингээд эндээс асуултаа асуулаад тедэр та нар ингээд уртлал нь жоохон доотлол ингээд тайцарч хаад өөртөө юмаа жоохон бод. Та нар дарга биш ичээ төрийн энд байгаа хүмүүсийн одоо олгосон одоо боломжоор энд ирэх ам бидлээ сууж байгаа хүмүүс. Энд дараа Монгол хүмүүс шүү дээ тийм гадаа шигч байгаа энэ хүмүүс чинь энэ бас татвар төлдөг хамгийн бага нэгж өнөөдөр ингээд бүхэмдлээ илэрхийлээд ирсэн байж байгаа юм. Энд дууд одоо мундаг боловсролтой айгүй олон хүн байхгүй ч гэсэн амьдрал нь хэцүү байгаа болохоор энэ ирээд сууж байгаа юм. Түр өнөөдөр бүхэмдлийн ард түмнийг бүхэмдээд ингээд хүрээд ирсэн цугласан байгаа ард түмний бүхэмдлийг нь яаж тайлах вэ? Эдгээр юу хүсэж байгаа юм бол яагаад байгаа юм бол гэж хүлээж авч уулзаад асуудлыг нь одоо маш хурдан одоо ингэ шийдэж ингэж ажиллах хэрэгтэй болохоос ш та нар шиг ингэдэ ордон доторсоо гарч ирэхгүй одоо тийм нөгөө хууль зүйл дотоод хэрэгсээ Нэмбаатар гэдэг хүн хаа нэгэн дандаа шатн дээр гарч ирээд том том юм яриад та нар их юм одоо бидэд авч байгаа гэж харцхгүй та юу юм тэр хүн юу яагаад ийж ирж оролцохгүй байгаа 18 оны бидэд тэр хүнийг харлаа ш тэр хүн яагаад ингэ гарч ирж загнад гэж өнөөдөр ингэ гарч ирээд бидний үүд загнахгүй байгаа би өнөөдөр яг тэр хүнтэй ингэ би өнөөдөр ч нөгөө баян жигсагчдын төлөөлөл нь ихгүй Би баян жигсагч яах вэ? Монголын ард түмнүүд бүгдээрээ зүгэлсэн болохоор бид нэг өөрсдийнхөө хайраараа бидний бууж өгөрөө залуучуудаа тэнцээр энэ нэгнийг өөрсдөөрөө гээд байгаа бүхдээ бариад ирсэн хамаг бий салгаж ийн одоо ингэ ярих ядарсандаа болоод төсмөн өөрч ийн хаалаа минь өвдсөн байна. Ийжээ иргэд дуу хаалга ажил гэсэн болохоос ш та нарыг яриа сонсох гэж ирээгүй. Та нарыг өнөөдөр бид нар худлаа яриад байгаа юм уу? Иргэдэд үнэхээр нээлттэй бид өгөх гээд байгаа юм уу гэдэг чинь мэдэх гэж ирж байгаа юм. 18 он гадаа байлаа шүү дээ. Гадаа хасах 30 градус Та нар хоноод үсттэй ан хийгээд явах юм бол та нар хоноос гадаа амьдрал хэцүү нэг тэмцэж байгаа юм үү та нар яагаас сонсохгүй байгаа энэ эмэгтэй улсын хурлын гишүүд хүний эрхийн мэдрэмжгүй хүүтэн цэвдэг төр салгалж ийн би өнөөдөр амьдрал хэцүү байна зүгээр ажил хийгээд явах юм бол тэр авч байгаа төлөв миний амьдрал хүрхгүй байгаа гэж би талбай дээр ярьж ягсахад Монголын ард түмнээ хаолоод явж штэ яах вэ одоо энэ амьдралыг залуучууд юу үссэн их ордоо зүгээр ажил хийгээд Асан зэл нь амьдрал нь хүрлцээд илүү гоё юмыг мөрөөдөөд үр хөвгтэй гоё сургуул сургаад суглаагаар биш шүү ой. Өөрөө хүчирхийлэл яаж бий болж байгаа юм? Тэр одоо нөгөө боловсролын сайд нь сургуулийн асуудлыг шийдсэн гэдэг чинь нэг ангид ингээд нэг тахив 50-60 хүүхд оролцсон. Нөгөө 50-60 хүүхдийг 4-5 4-5 байхгүй шүү. Айгуул 2-3 багш байгаа. Тэр багш нар захиалж чадахгүй болохоор бүгдийг нь зодж байгаа. Тэр нэгээс хүчирхийлэл бий болж байгаа юм. Уучлаарай. Орсон дуу. А тийм өвчөөч яриагаа дуусгах чи. Дадаа байгаа жигсэлчдик зүгээр нааш оруулах чи яага болохгүй байгаа. Тэр хүмүүсийн бүгдээр ингийн хараа 50-60 хүн байгаа. Тэр сандлыг хар хэдийн ингэ байна. Ингээ хар. Тэр залуучуудыг оруулж ирээд энэ суулгаа дулаацуулаад халуунцаа уугаад уулгаад ингээд яриа сонсоход яага болохгүй байгаа. Юунаас айгаад байгаа та нар? Амар бид хараа иргэдтэй харьцахлаэр бүх хууль нь ингээ хавийн хатуу төмөр нүртэй. Тэгвэл нэг улсын хэрэг толдсон улсын хурлын гишүүнийг шалгахлах наачийн бүрэн эрхтэй энэ чи одоо улсын хурлын амар бурхам зүтгэр зүгээр шүү тийм а эргэн гэж юм ярихлаа наачийн ийм хуйлтай та нар бүртгүүлээгүй бол орохгүй гэж ингэж хэдэг энэ чи шодрогоос муу юм уу бид нөөд юу вэ бид нараас нэг шилгэж төгрөг гуугаагүй залуучуудыг хар бүгдээ гадшаа сухтаж штэ солонгос руу япон руу хаашаа явэдэ хар ажил хийхдээ гэрээ гэж явж штэ хар ажил хийхээр харлах гад зөрөөд явж штэ Очоог байхдаа би солонгосоос харлаа гэж миний ах өнөөдөр явдсан байна. Би ахаагаас санаж штэ. Би ахтайгаа уулзсан штэ. За.